хоол хийдэг юм бэ? Яг нэг тийм баруун аймгийн амт амтгдчихсэн шүү дээ. Амар гоё. Би ч одоо жоохон давстай юм дуртай юм байна. Энэ нөгөө сая сүүлийн бүсөө нөгөө Бразилтай тулалддаг те. Хурж болох юм даа. Оо за за. Бразил. Бабата. Хин блээ? Хүч ямар хүнд юм бэ энэ? Энэ нэр ямар амар хүнд юм бэ? Холцтой гэсэн. Алаа их. За за за. Нэ. За за түүгийнхээ дараагийн юмд амжилт хүсье одоо. За. Одоо энэ угаасаа нэг хоосон зай байгаа юм байна шүү дээ энд. Аа энэ. Одоо ингэ тавиад тэн тавигдаад тэгээд явна шүү дээ. За за. Гачин гоё байранд орсон байна. Чи хэдэн квадрат метр юм? Энэ 69 метр. Харин 69 квадрат ахын түрүү ороод ингээд чи ингээд аваад явсан. Нэлээд том Би байгаа. хараагүй амт. Том байгаа. Дөрөв өрөө юм биш. Тий, бараг ингээд 69 квадрат метр яаж ингэж гоё. Одоо энэ чинь ийм гоё балконтой юм байна тий. Энэ балконоос их таалагдж байгаа нэлээд том зайтай. Харин тийм байна. Нэгсээ бүр ямар гоё Балконы харагдчих. дэлтэй нэг агаар зүйлтийн систем байна. Харин тийм. Энэ бас их. Энэ жоо тайлбарлаж юм уу? Энэ чи би л эдгээр чинь бүр алтаас нь тайлбарлаж байгаа шүү дээ. Тэгээ ингээ галтгоотой тий. Галтгоо нь айгүй хөөрхөн. Би галтгоонд бас айгүй Энэ зайтай. чинь бол бэлтгэлийн юм уу те. Тий. Ямар чиш нэг болсон гачин гоё хоол хийх юм аа. Эхнэр жаргах юм дээ. Аа одоо эхнэр авах юм бол тэгэхээр эхнэр бол гачин гоё. Би бол аханд бол хоол хийж чаддгүй шүү дээ. За ингээд нэг унтлахны өрөө. Тий. Тэгээд мастер бедрум до нойлтойгоо юутэйгээ идэг. За энэ ахаад нэг унтлахны өрөө байгаа байхгүй тий. Энэ нэг би одоохондоо нэг жоо ажлын өрөө болох жоохон энэ жоохон А энэ яг л бэлтгэлийн өрөө байдаг. Үгүй ээ тамирчин үн чинь юм л байдаг шүү дээ. За тэгээд эдгээр чинь манай намбагийн ярьж байгаа бол гачин ухаалаг байр гэдэг байгаа шүү дээ. За энэ за домофон за. За энэ яаж вэ? Одоо энэ ихэд нэг агаар зүйл системүүдийг тохируулж байна. За Энэ гүрээ. Энэ болохоор одоо лифтэд дуудана, одоо энэ гадаа байгаа коридор одоо камераар бүх юм хэмжин. зөө Бас зөө аюу гоё. зөө зөө зөө. Одоо Тийм ингээд шүү дээ. өрөөнүүдээ ингээд Өрөөнүүдээ харж чээ. Ингээд эндээс одоо зогсоолоо харна. Гадаахын сургуулаа харчин. Тийм байна өө зогсоолоо харж чээ. Энэ сургуулаа харчин. Одоо хүүхдтэй бол одоо хүүхд чинь ингээд ийшээ гүүхэд те. Одоо хондоо хүүхд бол Одоо хурдан болооч аа хурдан болооч гэж. За Энэ энэ нэр смарт шүү те. Энэ гоё юм байна энэ гоё юм байна. ингээд коридор юу Одоо энэ чинь нөгөө домофон чинь зөвхөн нөгөө нэг гадаах үүдний л мүдний л байдаг чинь чинь бүх юм ингээд давхар харж чинь градусаа тохижуулж чинь хүүтэн нөгөө хэр яхаа сэнсэгаа тохируулж байна. Харин Энэ тийм байна. нөгөө аюу ачаалтай биш тийм. Орой нөгөө унтахаар ингээ халууцаа халуугаад ирэх унч чаддаг. тэний гоё тохируулчих тий. Үүдэн гоё Үгүй, Сая орж ирсэн чинь та нар руу дарсан чинь монголоор яриад байсан уу? Цойж. Тийм. Тий. Харин тийм бүр чинь орчуулаа хийчих юм уу? Би одоо анх удаа л юм монгол монголоор ярьдаг юм. Үгүй, энд бас нэг гоё юм За. байгаа. Одоо харуулъя. За. Энэ одоо энэ нэг систем байна. Аа за юм нууц юм. Энэ гэрээс гарах гэрээс гэрт ирэх гэдэг энэ Тийм байна. Монголоор бичсэн юм шүү дээ. За. Айл ч нөгөө хол хол олон нэг ч юм уу эсвэл жоохон өглөөнөөс орой хүртэл ч юм 10 10 хэдэн цаг ажилладаг хүмүүс бол ингээд гэртээ гэрээс гарахдаа тог нь хий ажиллаад шүү дээ. Тийм. Энэ бол их гэрээс яг гарахдаа гэрээс гарах тэнд бас Тэгээд дараа тэгээд бүх юм унтарч. бүх юм унтарч. Ганцхан хөрөгч яг нөгөө юм Аа унтах ёсгүй Тийм, юм унтахгүй үлдээд юм босд унтарч байгаа юм Тэгээд байна. Бүжиг за дараадахтай. тогны хувьд одоо ингээд Өө тийм биш. Өө за за. Наа чи ямар супер юм бэ? Тийм, яг Тэгээ орж ирлээ тэрийг дарлаа. гэрт Бусдын бат. Тэгээ бүр энэ аюу бас их таа. За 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 за. Цоошны хувьд бас их их гоё цоож байгаа. Харин Монголоор Үгүй харин түрүүн чамайг би орсон чинь монголоор яриад байгаа шиг байсан байхгүй юу? Бүр гайхаад. Чи орчуулаа хийх юм бах та. Монголоор. Тэгээ чи нүр нүрний хий уншин гарын мэдрэн тэгээд энэ үедээ гарны алгаар бас би мэдэр чинь. Өө, Бүр алгаарч нь уу? Тий. Аа тийм байна тийм байна. Ингээл цоошин чинь. Оо ингээд хуруугаараа ч тэр алгаараа ч тэр тий. Царайгаар ингээд. Царайгаар гурван юмар таньжиж байгаа юм байна тий. Вау. Яа За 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 янз юм байна янз юм байна. Үнэхээр гоё байр байна. Гэтэ ах нөгөө анх баригдаж хахад угаасаа нэг танилцуулж ирсэн юм л та. Энэ сайн нөгөө физикал ээж гэж ямар гоё юм бэ? Тий манай Оо энэ Физикийн минь багийн. тасарччихлаа. За энэ бол нэрээ Монголын нэрээ та хэд мэн нэрээ гачин гоё сурталчилсан шүү. Одоо энэний хүчинд одоо энэ жил чинь бас жуулчд нэлээд ирнэ гэдэг байгаа шүү дээ. Харин бас үгүй сайхан. За за за. Окей. За за. За баярлалаа мөн. Сайхан Монгол байсан баярлалаа. Түр дамжуулж тэгээд ойлгомжтой болсон чинь. За, Монголын нэрийг улам гоё мандуулаарай. За, Янзын гоё байр байна. байна. За. Аа.